Чи яа сан байцхан уу? Намайг цэцэн бэлэг гэдэг. Намайг аяр гэдэг. Намайг бэлэн гэдэг. Намайг эрхээ улаан гэдэг. Намайг мөхлөр гэдэг. Энэ байна. Би одоо рил үзчих чинь. Нэг рил үзчих өөрийнхөө ямар сэтгэл төрж байгаа бэлэг гэж байна. Ер нь бол хамаагүй л ярьчих байх. За үзэх үү. Ёо, энэ аймаа энэ яар сүртэй юм бэ? Зөвхөн хоруутай хамааралтай одоо 30 орчим. Энэ амир үзэхэд хэцүү юм байна. Үрэн журм хэрэгчж байна. Энэ банк өстө холбоотой журмуудаа бүрдүүлж анхаарал хандуулна. Сайн ажиллаараа л гэх чих шүү нэг санхүүтэй холбоотой. Гэтэ тэр хүмүүсийн хэлэд ам уу эсвэл өөрсдийнхөө хийх ч байгаа юмыг сурчлаад ам уу сайн ойлгосонгүй. Үр дүн нь бид нэр инглээ тэглээ юм шийдвэр гаргалаа гэдэг ч юм уу, ийм боллоо, ингэж өөрчлөлөө гэдэг ч юм уу, тийм биш. Зүгээр одоо байгаа нөхцөл байдал юм уу байна. Энийг ингээд сайжруулах нь бидний ажил гэл зүгээр өөрөх ол ажлын тухай л яриад байна. Аймаг төгшөөртэй ингээд нэг киноны трейлер шиг хийж байгаа нөхцөлийг бид гүйцэж зохицуулж чаддаг байх хэрэгтэй гэсэн энэ агуулгатай явж. Ялангуяа одоо залуучуудын хувьд бол яг нэг нөгөө энэ юм арай өөрөөр хөргөх арга нь л сайжирцсан юм шиг байна. Тэгээд ярьж байгаагаа хийвэл мэдхгүй надад хэрэг болох байх. Тэгээ хийхгүй зүгээр яриад өнгөрүүл тэгээл зүгээр яриад болох байх. Тэл тийм яриан зүгээр л нэг тийм л хэлбэн. Тийм их ашиг зөрчиж байгаа хэлбэр гэж төр бол үзэх хэрэгтэй. Ойлгох тус тал дээр бол ер нь би бол яг нэг бол бүр амар сайн бол яг болгосон. Би жоохон тийм нөгөө нэг attention бас баян жоохон тийм баг гэх юм уу. Тэгээ ер нь бол жоохон их сайн бол ойлгосон. Яарсан тийм нөгөө нэг эхний тэр но 20-80% гэдэг тэрийг бол нэлээ ойлголоо. За дараа. Төрийн өндөрлөгийн басны хүнтэй уулзж байгаа мэтлэг юм шиг байна. Йоо, зүгээр нэг хүлээ галтанд ийм амар хөвчлөг гэсэн. Аа, энэ нь бол яг их сүртэй л хэрэглэн. Тэгээд нөгөө битэ хүсэхгүй зүгээр хүн айлчилж ирж байна гэж харуулж байгаа болохоор үгүй ах бай бас нэг талхад орчлөө нэг чухал хүн ирсэн байна л гэж ойлгогдчих. Онгоцоор би их л мятис сурчлагаа гэж бодсон хөөе. Тэгээд энэ чинь хүн ирээд нөгөө нэг талбай дээр ороод улаан ивсээр алхлаа алдарт. Аа, гол нь яг ямар зорилгоор уулзж байгааг нь юус ойлгосонгүй. Ажил нь яг ямар процессор нэг явагдаж байгаа гэдгийг л ер нь хармаар байсан болно. Би бол нэг ингээд үзүүл зүгээр л нэг юм хэрвээ энэ засгийн газар мазар гих биш бол зүгээр одоо нэг юм гадны нэг юм баян хүн тэгээд тэрийг ингээд үзүүлж байгаа. Миний нэг өдөр гэдэг ч юм уу ажилдаа явахдаа би ингэж явдаг гэдэг ч юм уу нэг тийм маягийн л амир production сайтаар reel болсон байна. Дараагийнхан шууд үзчихв. Интин тэгээ видео юмнууд хийлгэхээр хүн алдхаа болцоо. Тэгээс бүгд ийш орсон юм шигсэн. Хамгийн дронтой өн, хамгийн гоё камертай лаг хүмүүс бүгд л ийш яваад. Алгуулсан юм шиг санагдаад байна. Ер нь хитэн ч баг явчих. Бараг юм студ явж явах шиг шүү дээ. Ер нь бол. Дорно дайминг маань 5 хөдлийн бомбтой. Нэгц үндэсний байгууллагын хуура бомбтын хилцээрт орцсон байж байгаа. Зүүн өмнө даацсан. Ажлын тайлан л юм уу тий. Сухбатар аймаг дээр баруун урт маань бичих. Мань хүн болоо өөрөө маш их гарч байна. Тэгэл ер нь өөрсдөө гаргахыг хайгаа дуртай юм уу да? Ямар ч ер нь яг гол мэдээллийг нь одоо яг хаанаас хаашаа замарч байгаа. Яг тэрийг мэдгэл хангалттай. Энийг ингээд тайлгнах нь зөвлөө. Гэхдээ ганцхан юм зураг оруулаад хэдхэн тексттэй тайлбарлаа ойлгуулчих юм ийг арай л их зардал гаргаад. Гэхдээ тэр нь арай ч татвар төлөгчдийн мөнгөөр биш байл үдээл гэж найдаж байна. Ер нь л өөрсдийнхөө хувийн мөнгө байгаасаа гэж бодож цалингаас аваа өгдөг л хэрэг. Уг нь би бол ажлын сонирхмаруугаа гэхдээ мань хүмүүс болохоор ер нь жоохон өөрсдөө гарах туртай юм байна. Эсвэл одоо ингэсэн хэрэгтэй гэдэг юм уу мэдхгүй. Гэр баригийн газрууд одоо ийм чанартай, үнэхээр чанартай бичлэг гэдэг. Гэхдээ яг нэг илэрхийлэх гэдэг юм нь бас яг хаа сайн бол ямар ч зам барьж байгаа зантаа танилцлаа ер нь. Влог шиг л болсон юм шиг санагдала. Энэ оёрт нэг өдөр би очиж зам үзсэн юм аа гэдэг юм шиг л харагдаж байна. Ер нь л жоохон тэмэрхүү маяг л. Нэг киноны трейлер шиг л байна шүү дээ. Эхний хүний хоёр дахь бичлэгтээ бас яг адилхан. Тэгэл нэг хүн хүлээж аваал. Эсвэл энэ юм нөө гадны юм төлөөлөгчд Монголд ирсэн шүү гэдгээ ингэж баримтжуулах нь хэрэгтэй байх юм болов уу?
яг хөө ингээд жагсч махсч байгаа одоо тэр яг байгаа байтал нь бол энэ Монголыг төлөөлж байгаа гэдгээр бас ер нь харахад бол гоё л харагдж байна. Одоо тэр хятад хүнд бол тэр том шалтанд бол бас гоё санагдсан баг. Тэгээд тэр нэг жоохон хөвт хүртэл хятадаар ирж өгч тэр нэгчний хадаа дээргийн ч гэсэн монголоор мэдлээ тэрийгээ яг юу яагаад монгол ёсоор нь явуулвал одоо энийг үзэд яг юу ойлгох юм би сайн мэдэхгүй л яг юу авах аа эндээс ер нь бол би жоохон сая итээд жоохон би яарц яа би итрийг өгсөн чи амар хичээд байна тэмцлэн сарахад бол ер нь хуц мус юу итэр бол яхаар го сүрлэг харагдчихэ энэ бол TikTok байна. Instagram инфлюенсерэл зүгээр өөрийгөө нэг хаяа нэг товч тойм ч юм нэг өдрийн товч тоймыг хийж байгаа шиг л бичлэг байна. Аа мэдхгүй ээ. Би жоохон энийг үзсэн чи амар кринж лээд байна. Яах гэдэг юм уу? Илгэж амж гэдэгтэй. Яагаад ийм бүх юм ингэдэг нэг юм цэрэгжилт юм дайны байлдааны ингэж маус ч удаа хамгийн тайм орнуудын нэг шүү дээ ингэ. Өөрийнх нь Instagram дээр энэ байж байгаа мó? Oh my god. Энэ хүмүүс яаж л бас биш зүгээр л цастад юу ч хийж байгаа юм бидэг. Би яг нэг бол энэ бичлэгийг үзээд эхлэн тэр хувцсыг хараад барах руу гарахаар юм бэ. Таньж мэддэг хүн байвал энийг байл гэж хэлсэн. Кино минонд тоглоод байна гэж бодоод ажил үүргээ тутун мутуу ойлгоцсон юм уу яасан мэдэхгүй. За дараагийнхыг нь үзье. Тэгээ дахиад нэг онгоц. Энэ гадаад руу тамилт төр авсан бичлэг юм шүү дээ. Тэгтээ лайлын блог шиг л да амар л зөртэл бичлэг шүү дээ. Ергүүлэгч хүн яг ергүүлэгч албан тушаалаар юу хийж байгаа гэдгээ жоохон тайлгсан маягаар контент хийвэл зүгээр баг. Тэгээ одоо энэ дээр бол би одоо юу өгөх гээд байгаа юм ерөөс ойлгосон гоо. Яг юм өөрийгөө л дүүлэх завд учраас амар нарсисист юм шиг юм тийм. Тэмээс нэг ч та. Ямар ч явсан юм бэ? Тэр баг нь гоё. Гадаад явсан юм бэ? Зураг тийм ч. Чи хатарх шиг. Хэрвээ ийм төрэн ажил мэжил биш бол тэ би ийм гоё машинтай, би ийм гоё онгоцтой, тэгээд би ийм гоё газраар ингээ явдаг. Миний нэг өдөр бол ингэж өнгөрдөг гэж байгаа юм шиг л рилүүд байна. Тэгээ угаасаа нөгөө нэг бид хэд энэ хүмүүс ингээ сайн юм хийхгүй байна гэдгийг мэдж байгаа болохоор эдгэн жоохон худлаа реклам шиг санагдчихэ. Өөрсдөө инфлюенсерийн ажил хийгээд байгаа мó яг эсвэл төрийн 3 өндөрлөгийн яг өөрх ажлаа хийгээд байгаа мó гэдэг нэрс ойлгомжгүй байна. Ямарч мессеж авахгүй байна. Тэгээ яг ингээ уулзаад яг яас юм бэ? Одоо яг хуралдаад яг яас юм бэ? Яг ямар шийдвэр гарсан юм бэ? Тэр нь яг ингээд одоо болохгүй нэг юм тухайн нэг юм юмиг ингээд одоо энэ нь ингээд болохгүй байгааг бид нэр ингээд ярилцаад ийм хэсгүүдийн ингээд засаад тэгснээр одоо энэ ингээд өөрчлөгдөнө. Тэрний үр дүнд одоо ингэнэ, тэгнэ. Энэ хот чинь, энэ улс чинь, энэ одоо ард иргэд чинь ийм байдалтай байна гэдг л юмыг хэрвээ ингээд яг үнэхээр хүмүүст үзүүлмээр байгаа бол ийм хувийн өөрийгөө гайхуулж байгаа рилүүдээ зүгээр ийм гэр орондоо хий. Битээ ингээд улсын юм ашиглаад ийм өөрийгөө гайхуулаад нэг юм ямар нэгэн костюм пижактны ч юм уу өнөртө усны ч юм реклам тоглож байгаа юм шиг байгаад байгаа чи гэж танд хүн ойл хэлээд өөрөө. Төрийн бичлэг мишлэг одоо төрийн ямар нэг юмнууд ч бүр нэг амар мяа юмнууд л идэв шүү дээ. Нэг уйтгартай хүн үз сонирхохоор энэ ч бас сонирхолтой юм зүнээс үзэхэд жоохон кринж дээ. Ойлсон. Entertainment бас байж чаддаг л болсон байна. Хурлын дараа ерөнхий сайд ерөнхийлөгч 3 ингээд видео контентээр хоорондоо өрсөлдөд байгаа мó, reel өрсөлдөд байгаа мó. Одоо хурлтлаа гэхэд тэр чинь тэр хурлын ямар нэгэн тайлан протокол дагалтаж явдаг үсттэй. Тэгээд тиймэрхүү юмудаа бидэнд үзүүлээчээ. Одоо энэ хар машинтай хүмүүсийн гоё ингэж дроноор машин нь яаж авч байгаа машинаасаа буугаад хичнээн гоё гуталтайгаа улан хавсан дээр алхаж байгааг бол үзмээргүй л байна. Зүгээр ажиллаа хийж байгаагаар л амар гоё тодорхой юмнуудаа явуул илүү хөөрхтэй болов. Одоо тийм хүмүүс дэмжиж штэ гарцаа окей болцсон. Одоо наа ингэж нэг гоё юм pop юмнуудаа одоо жоохон болоо яг хийж байгаа юмнуудаа л харуулвал тэгвэл бүр арай л бүр санаа зовдох юм. Гэтэл видео хийж байгаа юмс бол үнэхээр мундаг байна. Яа. Тэгээ тиймэрхүү.